Өвөлжилт хүндэрж байгаатай холбогдуулан Алко группийн хамт олон үнтэй өвлийн аяныг эхлүүлж эхний ээлжинд Булган аймгийн өвөлжилт хүндэрсэн сумуудад 20 орчим тонн малын багцралсан тэжээлэг явуулж байна. Ойрын өдрүүдэд цаг агаар эрсэх үетерч хангаа бүсийн нутгаар засах унах төлөвтэй байна. Өнгөрсөн жилийн зуднаас гашийн сургамж авсан малчид чадлынхаа хэрээр хадлан тэжээлээ бэлтгэсэн ч зарим нутгаар өвс тэжээлэн гарцмуу байна гин. Нөгөө талаар малын тэжээл жил ирэх тусам муудаж байгаа энэ үед тэжээл яа харахгүй малын үл залгах өвлийг үнтэй давах шин тэжээл болж байгаа юм аа. Алко групп үнтэй өвлийн аяныг эхлүүлж байна. Тэгээд энэ эхлүүлийн аяны хүрээнд Булган аймгийн өвлжилт хүндэрж байгаа сумуудаа малын багцсан тэжээлийг хандуулж байгаа юм аа. Өвлийн үнтэй аяныг Алко группийн хамт олонтой хамтран улсын хурлын гишүүн Цэнгэл Мөнх Очорнор санаачлан зохион байгуулж Булган аймгийн малчтад ийхүү тусламжийн хүрээнд хүрсэн. Та бүгд мэдж байгаа он гарсаар Булган аймгийн хойд хэдэн сумдаар бол нэлээ цас орсон. Тэгээд өвлжилт бол хүндэрж ихэссэн тоолбогдлоо манай малчит Булган аймгийн захиргаанаас бол хүсэл тавьж байна. Дэм туслалцаа үзүүлж гэсэн хүсэл тавьсан. Тэгээд бид нар Алко групптэй Цэнгэл гишүүн бид хоёр хамтраад энэ үнтэй өвөл гэдэг аяныг бол зохион байгуулахаар ярилцаад өнөөдөр ингээд Булган аймгийн дөрвөн сумд зориулсан малын тэжээлийг гаргаж байна 20 тонн тий. Тийм болохоор энийг бол энэ бүтэн сая өдөр удирдлагууд нь аймаг дээр цуглахлаар хүргэж ихээр өнөөдөр машин мань хөдлөх гэж байна. Алко групп үнтэй өвлийн аяныг жил болгон зохион байгуулдаг боломжлалтай. Энэ жилийн эхний тусламжийнхүү Булган аймгийг зорьлоо. Цаашдаа өвлжилт хүнд байгаа аймагуудад багцралсан тэжээлийг аяны хүрээнд явуулмаа. Мэдээг одгрил алт бэлтгэлээ.